ベルトにつきましては出発の際ですね、今の出発だけじゃなくて各地のところの出発の際に確認させていただいております。皆様の乗員に行ったので、2号車の添乗員ちょっと間もない方だったんで不安だったんで、私も一緒にお伺いしたんですけど、持ち出し禁止ですよって酸っぱいって言われるんですね。ちょっと甘い、酸っぱい。そういうこと？Ой, тийм цайны хант шиг тийм юм шүү дээ. Яг гоё улаацсан байгаа нь амар гоё гэдэг. Ваа. Гоё амттай юм аа. Одоо юм шаттай зөө. Тэгээ шатан дээр нь гараад тэгээд яг доогор хэсэг нь болохоор бүрсөө гүцэд боловсраагүй дээшээгээ ингээ гарахаар гоё улаан байгаад байна. Одоо тэрийг хатаа. Цөндөөг иднэ. Ингээд энд шүүд идээд үрийн шүүд энэ доороо хайчт юм байна. Ийм хичээд явлаа. Энэ ингээд бүр дээшээгээ наалгаа ойрхон байх тусмаа амар гоё ингэж улааж ураад юм шиг байна. Амар гоё юм аа. Өстой гоё. Нэг
Тэнд байхгүй.いただきます。残ってんじゃない？うまい。やんちゃんもね、ちょっとしたらご飯食べようとしよう。今日見る。何しよう。ちょっと甘いよ。とりあえずローストビーフ。これさ、ソースもおかわりあんの？ならある。じゃあ左寄り。ラーコンも入るの？一気に食べた方がいいよ。びっくりする。生姜じゃない？生姜。その量だったら。じゃあ食べる？早煮说那不是你人の分はいらない。じゃあ一人一枚です。すみません、間違えました。あ、これアイス？ここちょっとスロープになってます。で、押しボタンを押してください。いや、さすがに観光客の皆さん、内割れの滝の水際はそうですね。Энэ охин битээр ялан уу юм зузаалтай гоцтой. Энэ хоёр болгоомжтой бохгүй бол жоохон чигтэй тэгээд амар хатаргаатай. Йоо, ямар зэрлэг юм бэ нэ. Сони ч тавна гэж. Чото怖いな. Энэ зэрэг алах нь амар эвгүй мэнэ. Жохон захалж авахгүй. Ямар гоё юм. Sore, ちょっと花みたいなね、それ。すごい。なんか鳥みたいな。あれほら口開けて。Тирюй. Энэ доошоо амар гүн биш нэ араа. Йоо. Ичээ. Йоо, nice. Урсгалын бүх үстэй авч байгаа шүү дээ. 非常危险，因此，请您一定不要踏出人行道的白线或缆绳外。谢谢您的合作。 Яа, хайлаач ч өглөө. Юу вэ?
이걸 줬어. 나全部カットしてマッチして 저거 장난 안 됐네. Each is hot but the picture. What we do? そうですね。3時55分に出発できるようにお戻りお願いします。3時55分です。時代も濃いんだけど濃いんだけどはいで